нь бол хилэлцэг хэсгийг л хилэлцэх хэвээр байтал одоо бүр бид нэр дотоод тэр гиз дотор руу нөрөөл асууад явчлаа. Тэгэхээр дараа яг жинхэнэ нөгөө дотор гизийн нухах үедээ юу ярих юм болов гэд гайхаал юм л та. Тэгээ нэгэн тэгэд яваад эхэлсэн учраас би ч гэсэн бас одоо энэ зарчмаар нь явъя гэж бодлоо. Тэгээд энэ засгийн газрын гэрээ биш ээ, засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр. А тэгээ энэ дээр бол тэр зарчмын буюу өмнөдгөл хэсэг дээрээ ийм үйлбэр байгаа даа. Улсын эрх ашиг 1-дүгээр, улсын намын эрх ашиг 2-дугаар, эцэст нь хувийн эрх ашиг байх зарчмыг үнцүүлээ болгоно гэж байгаа. Би энийг бол жоохон гайхаад байна л да. Улсын намын эрх ашиг гэж яг бас юу вэ? Тэгээ энэ засгийн газрын мөрийн хөтөлбөрт орох ёстой юм уу гэдэг нэг ийм асуулт энэ. Энийг ер нь жоохон философт гараад тэр ёс зүйн талаас нь тэр зохимжгүй баха. Энийг ер нь авах нь зүгээр баг. Тэгээ энэ ч одоо үндэсний эрх ашиг гэж байгаа. Үндэсний эрх ашиг заавалжгүй дугаарлах албатай бол үндэсний эрх ашиг 1-дүгээрт, тэгээ олон нийтийн эрх ашиг 2-дүгээрт ч гэдэг юм уу, тэгээ нэг ийм яг юуг ингэж ойлгож 2-3 гэж дарааллуулаад байгаа юм болоо. За тэгээд одоо юу нь бол үндсэн концепц бол хувийн хөвшил тулгуурна гэж ярьж байгаа. Төр хувийн хөвшил гэдэг. Тэгээ бид нар магадгүй нэг жаахан одоо сэтгэлгээний шин чанартай өөрчлөлт, сэргэлт хийх хэрэгтэй байхаа. Тэгээ энэ дээр энэ үндсэн одоо энэ мөрийн хөтөлбөрт бол ерөөсөө тэр талын юм маш бага байна. Тэгээ наад зах нь ингээд нөгөө хувийн хөвшил тулгуурлна гэдэг байгаа мөртлөө одоо энэ 3-3-6-ын 6-д соёлын наадам хийнэ гэж байгаа юм. За арим цэврийн байгууламж бүхий цогцлбор байгуулна гэж байгаа юм. Энэ цогцлбрыг чи одоо урьхан хангаад урьхан хийгээд яваад байгаа шүү дээ. Тэгэхээр урьхан хийчих ажлыг төр ингэж арим цэврийн байгууламжтай цогцлбор хийх шаардлагатай юм уу? Тэгэхээр ерөөсөө энэ иймэрхүү маягийн одоо ийм цэвэр хувьчлийн ажлуудаа эндээс бүр хасвал яасан юм болоо? Яагаад ингэж оруулаад идэм болоо? За тэгэнгүүт яг өмнө хариулсан л та одоо хувийн хөвшил хийж чадахгүй тэр газарт нь хийх юм гээд бүх юм чинь зах зээл зохицуулна. Тэгэхээр нэгэнт тэнд зах зээл очихгүй байгаа юм бол тэр хэрэггүй гэсэн үг байлтай билээ. За тэгээд спортын гээд бас юм ороод ирсэн байгаа юм. Спортын сургалт дасгалжуулалтыг сайжруулна. Одоо энэ ч тэ хиний дасгалжуулалтыг сайжруулах гэдэг гээд энэ бол ерөөсөө цэвэр тэр мэрэгжлийн холбоодын хийх ажил руу ингэж орж ирээд байгаа юм а. Эдгээрээ бүр асуул яасан. За тэгээд энэ дэр нөх сэтгэлгээний өөрчлөлт гэдэг шиг төр хувийн хөвшлийн PPP гэдэг яг хуу байдгаал та англи дээрээ тий. Түншлэл гэдгээ бид нэр эсэргээрээ тэр бол магадгүй бүр хувийн хөвшил нь нэгэнт зах зээл нь ингээд бүрэлдсэн газарт одоо бүр ингээд тогтцсон байна. Манайх бол одоо дөнгөж л нөгөө зах зээл дээр бүрэн шилжгээл одоо бид нар ч явуулсан шүү дээ. Тэгэхээр төр хувийн хөвшил юм биш. Хувийн хөвшил төрийн хамтын ажиллагаа. Нэгсэндээ хувийн хөвшлийн дандаа санаачлагыг гаргана. Бүх санаачлах хувийн хөвшлөөс гарна. Тэрэн дээр нь төр дэмжлэг үзүүлнэ гэдэг ийм зарчим руу шилжихийн тулд энэ нэг томьёо хүртэл бид нар бараг байрыг өөрчлөөд ингээд цаашаа хэрэглээд явбал яасан юм бэ? За энэ одоо үндэсний орон сууцны корпорац байгуулна гэх тээ. Энэ өмнөхүүд нь хэр үр дүнтэй байсан юм бэ? Одоо энийг бас дахиж байгуулж дахиж энэ дээр ингэж ажиллагаа явуулах шаардлага байгаа мó? Энэ өмнөхөө дүнсэн юм уу? За эцэст нь энэ засаглалын индекс гэж гаргадаг Дэлхийн банкнаас. Тэгээ энэ дээр бол манайх бас л их одоо хойгоор явдаг л да. Одоо 2018 онд бол жишээлбэл 192 оноос 103-т явж байгаа юм. За тэгээ одоо бол 22 онд 100% авахаас 38 энэ гэж. Тэгэхээр энэ засаглалын индексийгэ бариад явбал юу яад юм бэ? Засаглалын индексийг тэтэд хүргэнэ гэдэг дотор нь нөө хуулийн засаглалч явж байгаа, хүний эрхийн асуудал явж байгаа. Одоо нөгөө хууль тогтоомжийн биелэлт хэр хувийн хөвшилтэй. За ерөнхий сайд хариулт өгье. Дараа нь тэргүүн шийдвэр сайд. За гүшүүний олон хувийн хөвшилтэй холбоотой зарчимтай холбоотой асуудлууд дээр санал нэг байна. Энийг тэргүүн шатар сайд хариулаад явчих болох байх. За би зүгээр гэрээний нэр болон энэ улсын эрх ашиг 1-дүгээр, улсын намын эрх ашиг 2-дүгээр гэдэг энэ агуулгаа тайлбарлая гэж бодож байна. За би яг нь ер нь хилцүүлгийн явцад сонсож байсан л да. Энэ зөргийн хэлсэн энэ үгийг одоо оруулахгүй байя гэдэг ийм саналууд энэ тэндээс гарч байна. Хоёрдугаарт энэ одоо чимгээс содном дэржээнээр хилмигцэн асуудлыг аль болохоор баг ярмаар байна гэдэг ийм асуудлууд бас одоо холбогдох гүшүүдээс гарч байгаа талаар юм сонсчихсан.
За тийм учраас би үүнтэй холбоотой би бас өөрийнхөө улс төрийн байр суурийг илэрхийлье гэж бодож байна. Тэрний үе гэхээр энэ одоо өнгөрсөн 30 орчим жилийн бидний шүүмжлэлтэй хандж байгаа зүйл бол яг энэ эренб дараалал алдагдсанаас болсон гэж би хэвээр боддгоо. Улаанбаатар хотын жишээлбэл энэ газрын 8-ны асуудал. Энэ бол хуулиараа боломжгүй зүйл. Одоо хүүхдийн сургууль цэцэрлэгийг газрыг нь үндсэндээ одоо хууль бусаар болоогад авцсан л гэсэн үг шүү дээ. Ногоон байгууламжуудыг устгасан энэ хуулийн хүрээнд боломжгүй зүйл. Энэ юу вэ гэхээр улс төрийн намыг ашиглаж хувьдаа завшсан ийм л асуудал. Тэг өнөөдөр бид нэр төгжрлээ яах вэ гэд ингээд яриад сууж байна. Тийм учраас арчсан хувьсгалын энэ үзэл санааг одоо бас өдөртөлдсөн гол хүмүүсийн нэг Санжас дүрэнгийн зориг хэмээх энэ хүний үйл хэрэг үзэл санааг бүдгэрүүлэх аливаа алхамтай би ерхий сайдын хувьд огт эвлэрэхгүй. Энэ үзэл санаанаасаа би огт ухрахгүй. Энэ эрүүдэн шүлттэй холбоотой асуудал заавал шийдэгдэх ёстой. Хүний эрхтэй холбоотой асуудал дээр энэ хүмүүстэй холбоотой асуудал дээр одоо хороо байгуулагдаад цаашаа мухарлах ёстой. Улсын эрх ашиг нэгдүгээр, улс төрийн намын эрх ашиг хоёрдугаар, эцэст нь хувийн эрх ашиг байх учиртай. Улсын хурлын гишүүн гэдэг бол тангараг өргөхдөө хувийн эрх ашигаа хойноо тавина, олон нийтийн төлөө байна гэдэг юм тангараг шүү гэдэг энэ агуулгаар би тайлбарлаж байгаа. Гэтэл яг сая гишүүний асуудлыг энийг би одоо албаар ингэж асуусан гэж бодохгүй байна. А гэхдээ ер нь яг ийм зүгээр агуулгууд бас өмнө нь ажлын хэсгээр яригдчихсэн учраас би ерхий сайдын хувьд тов тодорхой байр сууриа илэрхийлчихэ гэж бодож байна. За бусад асуудлаар бусад цайднаар хариулна. За